Бардам зан хайртайгаа учрахад юу болдог вэ? Үг шархлуулж болох ч зүрх ойлгохыг хүсэх үед яадаг юм бол? Та одоо Элизабет Беннет болон ноён Дарси нарын хайрын ертөнцөд хөл тавих гэж байна. Ухаан, сэтгэл, уучлал, жинхэнэ хайрын тухай мөнхийн түүх. Бардам зан ба хайр сэтгэл. Джейн Остины хамгийн алдартай бүтээл одоо таны чихэнд амьд дуу хоолойгоор эгшиглэнэ. Хаан ч хэзээ ч сонсож болно. Тэдний харц, үг бүр, мэдрэмж бүрийг зүрхэндээ шингээ. Анх удаа эсвэл дахин дурлж байгаа аль нь ч байсан энэ бол зүгээр нэг ном биш. Энэ бол хайр, инээд, ухаарлын аялал юм. Өнөөдөр сонсож эхлээрэй. Хайранд дахин итгээрэй. Бардам зан ба хайр сэтгэл аудио номоо яг одоо захиалаарай.